Монгол Улсын Эсэргүүлийн Хууль Зүйн Сургууль 55 жилд. Манай улсын дэд боловсрол шинжил ухааны голомтулсан Монгол Улсын Эсэргүүл эх орондоо төрөл бүрийн мэрэгжилтэн бэлтгэдэг олон тооны салбаруудыг төрүүлсний нэг нь өдгөө 55 жилийн өн тохиож буй Хууль Зүйн Сургууль яа харахгүй мөн. Монгол Улсын Эсэргүүлд дэд боловсролтой хуулийн боловсон хүчин бэлтгэж эхэлсэний 55 жилийн энэ хичээлийн жил тохиож байна. Энэхүү 55 жилийн ойн баярын мэндийг тусруулын түүхийг бүтээлдсэн нийт Ахмад үеийн багш Эрдэнэтэн профессорууд ажилтнууд түнжлэн тэдний үйл ажиллагааг үргэлжлүүлэн авч явж байгаа ажиллаж байгаа нийт багш ажилтан, нийт суралцагч оюутан, магистрант докторантууд төгсөгч нартаа чин сэтгэлийн мэдлэгээ төвшүүлж та бүхний ажил үйлс амжилт сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Монгол Улсын нийгмийн хөгжил дэвшил, дээд боловсролтой мэрэгжлийн хуульчдыг эх орондоо сургам бэлтгэх зайлшгүй эрэлт хэрэгцээг бий болгосон учраас Монгол Улсын дээд боловсрол, шинжил ухаан, соёлын ууган гал голомтулсан Монгол Улсын Эсэргүүлд хуулийн анги нэг тухай шийдвэрийг төр засгийн дээд байгууллагаас 1957 онд гаргажээ. Энэхүү 1960 оны 9-р сарын 1-ний өдөр Монгол Улсын Эсэргүүлийн нийгмийн ухааны факультетийн дэргэд хуулийн анги анхны хичээлээ эхэлж байсан бол 1970 онд хуулийн салбар болж улмаар 1993 онд хууль зүйн факультет, 1994 онд хууль зүйн сургууль болон өргөжин хөгжин идүүгээ хүрсэн байна. Монгол Улсад зах зээлийн эдийн засаг хөгжиж, өмчийн олон хэлбэрийн хүлийн зөвшөөрөх болсноор хувийн хууль зүйн сургуулиуд олноор үүсгэн байгуулагдсан ч Монгол Улсын Эсэргүүлийн хууль зүйн сургууль тэргүүлэх байр сууриа бүрдийн адил хэвээр хадгалсаар байна. Монгол Улсын Эсэргүүлийн хууль зүйн сургуулийн профессор багш нарын дундаас Жаланжав, Чимэд, Совд, Авирмэд, Нарангэрл, Амарсанаа, Төмөр, Сэнгдорж зэрэг Монгол Улсын үе үеийн нэртэй эрдэмтэд төрж гарсан бөгөөд энэ уламжлалыг залгамжлахыг Эдүүгээгийн профессор багш нар нэр төрийн хэрэг хэмээн үздэг. Манай сургуулийг үнэлэгчид Ахмад багш нар маань Монголын хууль зүйн шинжил ухааны нэртэй эрдэмтэд байсан. За энэ уламжлалыг бол бид бол залгамжлаж явж байгаа. Одоо бидний дараа үе бол бас эрдэмссэн багш эрдэмтэд манай сургуулийн багш нараас бол төрж гарч байна. Тэд бол бас л цаашдаа хүнд ачаа улс орныхаа өмнө үүрэн. Төр засаг Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуульд одоо нэгэнт бий болсон энэ оюуны потенциал чадхыг хууль тогтоомжийг боловсруулах, хэрэглэх, тайлбарлах үйлсэд одоо чадварлагаар сайн ашигласаа гэж би эрдэмтний хувьд бодож явдаг. Монгол Улсын Эсэргүүлийн хууль зүйн сургуулийн захиргааны зөвлөл нь тус сургуулийн захирлын удирдлагын дор ажилдаг бөгөөд сургалт, эрдэм шинжилгээний ажлыг шуурхай удирдлагаар хангах, захирлын үйл ажиллагаанд мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөх чиг үүрэгтэй зохион байгуулалтын хэлбэр мөн. Монгол Улсын Эсэргүүлийн хууль зүйн сургуулийн сургалт судалгааны тэргүүлэг чиглэлийг тогтоох, багш нарын судалгааны ажил хэрэгжүүлж буй төслийн талаар үнэлэлт дүгнэлт өгөх, бүрэлдэхүүн сургуулийн эрдмийн цол олгох асуудлыг шийдвэрлэх, шилдэг судалгааны ажил, бүтээл шалгаруулах зэрэг ажил үйлсэд сургуулийн эрдмийн зөвлөл чухал үүрэг гүйцэтгэдэг. Тус сургуулийн профессор багш нар эдүүгээ нийтийн ба хувийн эрх зүйн чиглэлээр сургалт судалгааны ажил гүйцэтгэж байна. Энэ үндсэндээр нийтийн эрх зүй, хувийн эрх зүйн тэнхим ажилддаг. Тус сургуулийн сургалтын алба сургалтын төлөвлөгөөг боловсруулах, төвлөрдүүлэх, хэрэгжүүлэх, сургалтын чанар ба технологид хяналт тавих, сургалттай холбогдсон мэдээллээр багш оюутныг хангах үүсэд чухал үүрэг гүйцэтгэдэг. Бакалаврын төвшөнд суралцж буй төгс хангийн оюутнуудын хийх үйлдвэрлэлийн дадлагыг тус сургуулийн практик сургалтын төвийн багш нар удирдан зохион байгуулдаг. Энэ төв нь төлбөрийн чадваргүй болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хууль зүйн тусалцаа, үйлчилгээ, үн төлбөргүй үзүүлэх замаар оюутны хууль хэрэглэх мэдлэг, чадварыг эзэмшүүлэх, нийгмийн шударга ёс, хуульчийн ёс зүйн хандлага төлөвшүүлэх чиг үүрэгтэйгээр ажиллаж байна. Монгол Улсын Эсэргүүлийн хууль зүйн сургуулийн багш нарын 40 гаруй хувь нь хууль зүйн ухааны докторийн зэрэгтэй бөгөөд нийт багш нарын 40 гаруй хувь нь гадаадын өндөр хөгжилтэй орнуудад тухайлбал Америк нэгдсэн улс, Япон, Бүгд Найрамдах Солонгос улс, Холбооны Бүгд Найрамд Герман улс, Оросын Холбооны улс, Украин зэрэг улсад магистр, докторийн зэрэг хамгаалсан. За манай сургууль үүсгэн байгуулагдсан цагаас хойш Монголын хууль зүйн шинжилгээ ухааны томоохон төв болж хөгжгөөд тус сургуулийн Ахмад болон залуу багш нар чухал үүрэг гүйцэтгэсэн, одоо ч гэсэн гүйцэтгэсээр байна.
Энэ хугацаанд Монголын хууль зүйн шинжилгээнд бол олон тооны жинтэй бүтээлүүдийг манай багш нар гаргасан байдаг. За түүнчлэн Монгол Улсын анхны хөдөлмөрийн баатар, Гавья туульчид, шинжилгээний академик гишүүн, академич багш нар гарсан нь бол тусгуулын багш нар хууль зүйн шинжилгээний хөгжилд ихээхэн үүрэг гүйцэтгэж байгаа болохыг харуулж байгаа юм аа. Оюутнд ирэх зүүн мэрэгжил эзэмшүүлэх сургалтыг академич, доктор, профессор зэрэг өндөр мэрэгжлийн эрдэмтэн багш нар удирдан явуулж байгаагийн үр дүнд сурвалжсны идэвх чармайлт, сонирхол, зах зээлд өрсөлдөх чадвар ихээхэн дээшилж байна. 2006 оноос эхлэн Японы Улсын Засгийн газрын санхүүжилтээр Нагоягийн их Японы эрх зүйн боловсрол судалгааны төв тус сургууль дээр сургалт эрдэм шинжилгээний үйл ажиллагаа явуулж байна. Японы сургуулийн хөтөлбөрийн жишгээр бүгд найрамдах Солонгос улсын Гүүкминий их сургуулийн хууль зүйн сургуульд Солонгосын эрх зүйн ангийг 2011 онд нээж, түүнийг Солонгосын эрх зүйн боловсролын төв эрхлэн хариуцж, Солонгос профессор багш нар ажиллаж байна. Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн номын сан нь манай улсын хууль зүйн төрөлдсөн томоохон номын санд тооцогдох ба тогтмол хэвлэлийн цахим фондтой номын сангийн олон улсын КОХО програм нэвтрүүлсэн бөгөөд чөлөөт сонголтоогоор үйлчилдэг. Сүүлийн жилүүдэд тус сургуулийн номын сангийн фонд англи, герман, орос, япон хэлээр гарсан хууль зүйн номоор баяжиж байна. Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн оюутны зөвлөл нь оюутнуудын нийтлэг эрх ашиг сонирхлыг хамгаалж тэднийг төлөвшүүлэхэд үйлчилдэг нэр хүндтэй өөрө удирдах ёсны байгууллага юм. Мөн оюутны эрдэм шинжилгээний ажлыг эрхлэн хариуцдаг NTMEMA, Berkeley, залуу криминологч, English Speaking Lab зэрэг оюутны байгууллага ажиллаж байна. Иймхүү Монгол Улсын их сургууль химээх эрдмийн их өргөөнд багтсан хагас сууны түүхийг хамтран бүтээсэн эрдэмтэн багш ажилтнуудын үйлс арвин юм. Хууль зүйн сургуулийн ирээдүй ямагт гэрэл гээгээтэй байг.